Эрхэм үзэгч түмнийхэн энэ өдрийн түмэн амар амгалан айлтган мэндчилье. Аглах хөгчийн хангаан уулсаас Атар хээрийн цэлгэр талаас арвин буян цэргийн эзэн хөдөлмөрч үдээлж малчин зон олны хотноос та бүхэндээ толиулж байгаа хотел нэвтрүүлгийн маань шин дугаар үзэгч олдынхоо өмнө өргөн үдээ нээж байна. Монгол ахуй соёлыг түгээн дэлгэрүүлэх зорилготой хотел цуврал нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Цагаан сарын шинэ нэгэн боллоо. За танаа энэгээр ч бас сас овоо орсон биш үү тий. Аа застай. Яг зам мэдэхгүй бол бас сасан суух маягтай юм биш үү? Аа зам мэдэхгүй дайртер. Тийм байна. Дундгав миний унсан газраа. Хоорын өвний нутгаа. Өвөө эмээгийн хайрын төсөж мал маллах, малд дуртай хайртай малчгүй болох төсөл мөрөөдөл хийж явсан жаахан хүүдгөө эрийн цэнд хүрчээ. Тэмээ тэнгэрийн амтан гэдэг танах чи бас хичнээн тэмээ тийм овоо олон тэмээ тийм биш тий. Аа манайхад нэг 70 70 тэмээ байгаа. Буян дээрэн улсын наадмын түрүү айргийг салгиулж байгээ. Сүгэ нартай дэргээ тоономяла самрах өгдөө. Малчин айлын хотон дөрөндөг нэгэн өдрийн ажил амьдралаас хэсгэлэн зургалсан хотел нэвтрүүлгийн ээлжит нэгэн дугаар ийм хүлээн гаргаж байна. Маргаашийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчдээ.